байрнаас 3 гишүүн үг хэлнэ. За тэгэхээр би зүгээр энэ манай эдийн засгийн байнгын гаргасан энэ 2 дахь одоо төслийн заалттай холбогдуулаад ер нь яг зүгээр гишүүдийн дунд одоо бас манай саналыг гаргасан гишүүдийн дунд бас нэг жоохон зүгээр хууль зүйн талаасаа буруу зүрүү бас ойлголт бий байна уу гэж хараад байгаа. Яг мэрэгжлийн хуульчдаас гэдэг юм уу мэрэгжлийн өмсүүдээс бол тодорхой бас яг одоо тайлбарыг бол авах хэрэгтэй байсан баг. Үнэхээр одоо юу гэдэг энэ заалтан дээр ишилсэн ирээдүйн сангийн тухай хуулийн маань одоо хүрээнд гэж ярих юм бол ирээдүйн сангийн тухай хуулийн 7 дугаар зүйл дээр сангийн их үүсвэрийг бүрдүүлэх одоо юу гэдэг механизм ч гэдэг юм уу тэр этгээд нь бол тусгай жишээл эзэмших гэж байгаа. Ашигтлын одоо орд газрын тусгай жишээл эзэмшигч. Энэ бол одоо юу гэдгийг одоогийн одоо манай байгаагаар бол Эрдэнэс оюутлахоо Эрдэнэс Эмгэл компани доор байдаг Эрдэнэс оюутлахоо Эрдэнэс 5-7 ч гэдэг юм уу Шивэо гэдэг юм энэ компаниуд бол байх хэрэгтэй асуудал байгаа. Тэгэхээр би энэ үндсэн дээрээ бол яг ерөнхийдөө ирээдүйн сангийн тухай хуулийн одоо хүрээнд та бүх маань бол Эрдэнэс Монголыг гэж оруулж байгаа асуудал бол зарчмын үед бол нэгд буруу болчихж байгаа асуудал байна. За хоёрт бол бид нар энэ ашиглалтын тухай хуулийн одоо 5-6 дээр бол бас заалт байгаа. Энэ бол тухайн одоо стратегийн орд газруудыг хөрөнгийн биржээр арилжаалах 10-аас доошгүй хувийг бол одоо хөрөнгийн биржид гаргах ард нийтэд хүртээгч гэдэг юм энэ асуудал бол хуулийнх нь асуудал нь бол ашиглалтынхаа тухай хуулийн дээр бас байгаа. Гэхдээ тэр бол бас тухайн тэр ордын тусгай жишээл эзэмшигч тэр компани гэдэг асуудал байдаг. Тэгэхээр бид нар энэ тусгай жишээл эзэмшигч эсвэл тэр толгой компани гэдэг хоёр утгыг бол хольж хутгсан хүрээндээ бол энийг бас оруулж ирээд байна гэж хараад байгаа. Ерөн зүгээр та бүхний бас гаргаж байгаа саналыг бол ойлгож байгаа. Зүгээр төрийн өмчийн компаниудын одоо юу гэдгийг ил тод нээлттэй байх компани засаглалыг сайжруулах ч гэдэг юм уу эргээд одоо юу гэдгийг ард иргэдэд олгох тэр үндэсний үр гөжийг нэмэгдүүлэх гэдэг хүрээнд ярьж байгаа асуудал бол зарчмын үзүү асуудал. Тэдгээр асуудлуудыг бол бид нар өнөөгийн байгаа хууль эрх зүйн орчныхаа хүрээнд бол одоогийнхоо одоо хүрээнд бол тусгай жишээл эзэмшигч буюу тухайн тэр одоо орд юунуудаар бол ярихаас өөрсдөө асуудал болж байгаа. За бид нар хэрв зүгээр би нэг санал гаргах гэдэг. Энэ нь бол хэрв бид нар уулуурхай дээр ч гэдэг юм уу төрийн өмчийн компаниудын бодлого дээр том бодлогын өөрчлөлт гаргахыг гэвэл ер нь цаашдаа төр эзэмших үү, эзэмшихгүй юу гэдэг асуудал байна шүү дээ. Үнэхээр төр бид нар яг өнөөгийн байгаа тогтолцоогоор өнөөгийн нийгмийнхаа энэ хүрээндээ бол энэ төр эзэмших нь ашигтай ашиг юм уу? Эсвэл цаашдаа бид нар зөвхөн татвараар өргөөж ашигаа бүрдүүлдэг байх бодлого байх уугүй юу? Энэ асуудлыг бол би бас манай уулуурхай яамны зүгээс ирэх намрын чуулганаар одоо багтаад энэ асуудлыг оруулж ирээч. Цаашдаа төр ер нь хуу эзэмсэн ашигтай юм уу, ашиггүй юм уу? Эсвэл төрийн хяналтын багц эзэмшиг бол төрийн хяналтын багц бол зайлшгүй байх ёстой. Тэгвэл энэ бол толгой компанийнхаа хүрээнд бол бид нар байх ёстой л гэдэг концепц байгаа. Үндсэн хуулийн зарчмын 6-гийн 1 дээр бол баялаг бол ард түмний мэдэлд байна. Төрийн хяналтанд байна гэж асуудал байгаа. Ард түмний мэдэлт гэдэг бол хөрөнгийн биржээр арилжаалах тухайн тусгай жишээл эзэмших компаниудыг хөрөнгийн биржид гаргах асуудал. Төрийн хяналтанд байна гэдэг бол толгой компанийнхаа хүрээнд өнөөгийн байгаа хуулийнхаа хүрээнд бол бидний зохицуултыг хийж хяналтын багцаа барьж байгаа энэ зохицуултаа. Үнэхээр бид нар цаашдаа одоо энэ асуудлыг яригвал цаашдаа бол том бодлогоор эрх зүйн орчныг нь томоор нь бодлогын өөрчлөлтийг хийж бол өөрчлөх шаардлага байгаа байна. Энэ үндсэн дээр энэ одоо юу гэдэг үндэслэлийн хүрээнд бол би энэ тогтоолын заалтыг бол дэмжиж чадахгүй нэ л гэж саналаа бол хэлэх гэж байгаа. Гот гişүн.